Баасан гараг бүрийн 18 цагаас Невка база хоёрын түүх, шинжлэх ухаан болон философийн талаарх тархины хэ ярьцлагын нэвтрүүлгийг хүлээн авч сонсоорой. Тархины хэ таны оюуны хэрэгцээнд зориулав. За ингээд Хэмнэл радио FM 91.7 дээр тархины хэ нэвтрүүлгийг маань нэгэн дугаар эхэлж байна. Өнөөдөр тэгээд би Нямсар миний би нэг эрхэм хүндтэй зочинтой хамтдаа сууж байна. Тэгээд энэ хүн нэвтрүүлэг маань өнөөдөр дахин үргэлжилж тэгээд энэ хүндтэй зочинтой байгаадаа би ховдоо их баяртай байна. Тэгээд сонсогч та бүгдээ зочноо танилцуулъя. Зочин сайн байна уу та? За сайн байна уу. Тэгээд энэ нэвтрүүлэгтээ өрсөнд баярлалаа. За намайг Түнжингийн Ариун санаа гэдэг. За орчуулагч хүн байна. За орчуулагч бол одоо хийж байгаа ажиллаж байгаа тийм. Ер нь олон мэргэжилтэй юу? За мэргэжлүүдэд ордог. За би Мөсийн олон улсын харилцааны сургалт төгссөн. Тэгээд гадаад харилцааны ажилтан гэдэг үндэс мэргэжилтэй. За тэрнээс хойш бизнесийн удирдлагаар сурч исэн. Санхүү эдийн засгийн дэд сургалт. Мөн Аптек Монголиагийн сургалт програм хангамжийн чиглэлээр бас суралцж исэн. За иймэрхүү сургууль боловсруулсан. За баярлалаа. Тэгээд ариун санааг өрсөн шалтгаан болохоор нэвтрүүлэг маань тархины хэ гэдэг тань мэдхүй философи шинжлэх ухааны чиглэлүүдээр ярилцах одоо санаа зорилготой юм нэвтрүүлэг байгаа юм. Тэгээ өнөөдрийн зочныг бол би хийсэн бүтээлүүдээр нь орчуулгуудаар нь их сайн одоо танилцаад яваад байсан. Хараад одоо танилцаад жоохтой хараад яваад байсан. Тэгээд маш их одоо сонирхолтой энэ хүнтэй уулзах юмсан одоо нөгөө кино од модтэй ч яадаг шүү дээ. Амьдаар нь уулзах юмсан гэж ярьдаг шүү дээ. Тэгээд тэр шиг шүү дээ. Амьдаар нь уулзах юмсан гэсэн хүнтэйгээ өнөөдөр уулзч байгаа. Би бол маш их туйлын их баяртай байгаа. Тэгээд энэ хүнтэй өнөөдөр танилцаад яагаад ийм орчуулгууд хийдэг юм бэ? Ялангуяа нөгөө орчуулга хийж байгаа номнуудын чинь сэдвүүд миний одоо энэ хийж байгаа нэвтрүүлэг миний өөрийн тэр сонирхолтой айгу нийцээд байдیں۔ Тэгээд тэр бүгдийн чинь тухай одоо асууя тий хамчинжаа шалгаая гэж бодсон юм байгаа тий. За тэгээд баярлалаа цаг заваа гаргаж агаад тэгээд ирээдүйд бас энэ нэвтрүүлгийн дугаарууд дээр хамтарч ажиллах байхаа гэж бас хүсэж мөрөөдөж найдаж байгаа юм байна. За тэгээд ариун санаатайгаа юу вэ? Одоо өөрөө тоолсон хэсгийг мэдэхгүй байна. Статистик талаас нь асуувал ер нь хичнээн ном орчуулав, хичнээн ном бас өөрөө гаргав. Яаж яваад ер нь ийм сонирхолтой болчих вэ? За эхлээд тоонуудыг нь яривал. За өчтөр орой хальт тоолох гэж үтсэн л тээ. За. Тэгээд за орчуулгын ном гэвэл том жижиг нийлээд за 40 гаруй ном болцсон юм шиг байна. За яг яс тоог нь бол гарч амтсангүй. Зарим ном надад ирлгөө. Тэгээд бас нөгөө тусгай захиалгын номууд ч юм уу тэр номууд орчуулагдаал тэгэл тухайн байгууллагууд руу ч юм уу тараа явуулсан байдаг. Тэгээд болохоор зарим номууд над тэр байхгүй байгаа. За тэгээд орчуулгын номууд бол нэг 40 гаруй ном шиг байгаа. Яг тоог нь гаргая. Гэтэ яг их хөдлөөд явааддаг болохоор тийм байгаа юм л та. За өөрийн бичсэн номууд гэх юм бол би нэг мэргэжлийн чиглэлээр 1-2 ном гаргаж ирсэн. За олон улсын харилцааны чиглэлээр. За түүнээс гадна гэвэл нэг уран зохиолын чиглэл бас танин мэдхүү хөнгөн чиглэл ингээд нэг лавл нэг 6-7 юм уу нэг тиймэрхүү ном байгаа юм шиг байгаа. Тийм байна. За би одоо өөрөө ч бол харьцаагүй залуу хүү гэж бодож байгаа байхгүй. Тэгэхээр чи энэ их юм яаж амжилтдаг юм болоо гэх. Ер нь амар суух уу? Тий бас гайгүй суудаг юм шиг байгаа. Тэгээд өөрөө нэг сайн анзаарддаг л дээ бас тэгээд тодорхой хэмжээний ажилдаа ч юм уу дуртай болохоор тэгээд энийг бас нэг тийм ажил амар их сууж яах гэж харддаг. Тэгээд бас нэг дуртай юм хийж байгаа болохоор тэгээд анхандаа ингээл ном орчуулах юм уу ийм зүйл маань миний хувьд хобби хэлбэртэй байсан л цаа. Эхлээд яг нэг мэргэжлийн чиглэлийн 1-2 ном гаргасны дараа нэг гадаад ч юм уу энэ тэнд явж байгаад нэг
Монголын уншигч нар хараагүй ийм ном байна. Энийг хэрэн хөргүүл хүмүүст хэрэгтэй юм болоо. Хүмүүст одоо нийгэмд маань хэрэгтэй юм гой номууд байна. Энийг ингээд хөргүүл яасан гэсэн иймэрхүү бодлоо үтнээс нэг 2 ном орчуулж исэн. Тэгэл нэг мэдсэн маань тэгэл ажил болол явцсан байна. Тэгээ өнөөдөр бол баг full time бүрэн орчуулгын чиглэлээр л ажиллаад байна. За анхны номын ч тухай яриад хөө. Миний ойлголтоор бол анхны одоо олон танигдсан ном чинь миний ойлголтоор бол шинжлэх ухааны бүрэн түүхэд үл товч бүх юмсийн тухай. Одоо би яг уучлаарай яг өөрөө чи орчуулгыг бол бүр уншаагүй. Англи номын бол уншсан. Тэгээд Монгол дээр гарч байгаа хэвээр тэр ном байх шиг надад санагдсан. Зөв үү? Тийм. Яг хоо анхны том орчуулгын ном бол тэр байсан. За. Тийм. Тэр номыг яаж яваад орчуулв? Тэр номыг би анх зааж 2008 он хвцаануудаа Сингапурт явж хагаад тэгээд тэндээс нэг ном авмаар санагдаад тэгээд за нэг 2 ном л авъя гэж бодсон. Тэгээд гой номууд нүнтэй тэгээд за яг хагас өдөр нөгөө номын дэлгүүрийг нэргэлтэл тэгэл тойрч байгаа л хоёрыг сонгохгүй л хэрэгэлцээ байна. Тэгэл тойрч байгаа л тэгэл нэг сонголт нь яг тэр номон дээр буусан. Тэгээд аюу тийм шинжлэх ухааны таны мэдхүйн тухай ойлголтыг аюугаа ингэ бадж өгсөн. Аль нэг одоо юу гэдэг аль нэг салбарлуу ингэ хитрхи ингэ гүнзгий ороогүй. Аль нэг салбараар дагнаагүй. Ингээд маш олон одоо геолог, физик, хим, биолог, сансар судлал тэр олон салбар ингээд бадсан. Тэгээд түүнээсээ гадна одоо яг энгийн уншигч нарт зориулсан болохоор надад их тийм сонирхол татсан ном байсан. Тэгээд тэрийг анхаавал уншаал тэгэл маш гоё санагдаад түүнээс гаднаас их сонь өрмөц санаанууд тэрэн донд байсан л та. Одоо тэр номыг уншсныхаа дараа би орг бурханд итгэнгээ алдсан шүү дээ. Тийм үү. Юу гэдэг эрдэмтдийн хийж байгаа янз бүрийн тэр сонио хачин туршилтууд дундаасаас нэг санаанд оронгүй үр дүнгууд бас гаргадаг. Тэгэл тэр юмнуудлаас их нөлөөсөн. Тэгэл тийм болохоор за энэ ном зайлшгүй одоо Монголын уншигч нар уншаасаа хүмүүст одоо юу гэдэг залуучууд хүмүүст одоо ингээд мэдлэг болж очоосаа гэж би ингээд яг хүссэн. Тэгэл тэр номыг л анх ингээд авчраал нэг хэд дахин уншиж байгаа л тэгжээд яг чинь хэсгээр нь ингээд нэг нийтдчлээ ингээд нэг блог хэлбэрээр оруулчихсан. За. Тэгжээд дараа нь ерөөсөө ном болгосон дээр юм байна гэл. Тэгэл ном болгож гаргасан. Миний ойлгосон зөв өөрөө эхлээд ном болгоо гаргацсан. Дараа нь тэгсэн чинь Непкотой нийлээд холбогдсон. Холбогдоод тэгээд яг хоо тухайн үед чинь их зохиогч ирэх мэрхэн тэр чинь манайд бол нэг Wild West шиг тэгээд тийм л орчин байсан л та. Тэгэл хэн номоо авчирна орчуулна тэр нь одоо тэр хүнэл ингээл гаргацдаг байсан. Тэгээд publishing компаниуд бол Монгол тэр үед бол дөнгөж байгууллагатал үйл ажиллагаанд дөнгөж эхэлж лээсэн баг. Тэгээд тэр номыг би анх нөгөө баг бүх юмсын товч түүх баг бүх зүйлийн товч төгөлөөд тийм нэртэй анх ингээ хэвлүүлжсэн нэг цөөн хэдэн тоогоор хэвлүүлсэн ч тийм. Тэгээд хэвлүүлсэн байсныг маань Nepco компанийхаа бабрах олж харсан байсан. Тэгээд энийг одоо юу гэдэг бүр уншигчдад илүү сайн хүрэх хэрэгтэй ном байна гэж үзсэн байгаа. Тэгээд зохиогч иргэн тэд нар аваад тэгээд надтай холбогдоод одоо ингээ дахиад гаргая гэдгсэн. Тэгээд би тэрийг саналыг зөвшөөрөөд дэмжиэд тэгээд хамтарч ажилласан. Тэрнээс ч хойш одоо тэр ном бол 2-3 удаа хэвлэгдчихв. Тийм нэлээд хэдийн янзаар хэвлэгдсэн. Хэдийн янзаар 3 хавцтай, 1 хавцтай, том жижиг тэгээд хүүхдийн хэлбэр. Тэгээ олон хүмүүст хүрж байгаа хаа гэж найдаж байна. Тийм. Bill Bryson ч яг би бас нөгөө лекц мэгцэн үзчихсэн. Лекц нь бол яг лекц жоохон унтахаар л байна. Ном нь бол их гоё. Харин юу гэр ахын бас нэг түүх. Тэр бол бас их сонирхолтой. Тэр бас их сонирхолтой ном. Тэрийг хэн орчуулсан байлаа? Би орчуулсан. Бас орчуулсан уу? За. За тэр Монгол орчуулгыг бол би өөрсдөө ховдоо бол аваагүй байгаа. Англиар нь бол явсан. Айгүй зугаатай гэр ахын түүхэнд бол айгүй зугаатай байлээ. Бараг шинжлэх ухааны түүхээс илүү зугаатай сонир санагдсан. Bill Bryson ч зүгээр ингийн бичихгүй ингээ нэг тийм хошин зохиолч одоо Монголынхоор бол одоо цент дагуу шиг бичдэг. Тийм хүн тэгээд яочтой бичин янз янзын өвөрмөц гой гой түүхүүдийг гаргаж ирдэг. Тийм сонирхолтой бичлэгтэй хүн.
Одоо ингээд ахын төгссөн бас их сонирхолтой л да. Тэгээ зарим хэсэг нь уншихаар яг 1850-ад оны нөгөө Лондон хотод одоо айхтар их нөгөө өмхийн үнэр гараад их өмхий гараад тахал гараад холер гараад тэгэл нүүрс айгүй их төлдөг байсан. Тэгэл Шерлок Холмс яаж ингээл нөгөө нэг өдөр явж байгаа мөртлөө гүүрэн дээрс унангаа алдчихсан энэ гэл иймэрхүү. Харин тий. Байгуулгын хаяг маяг харахтаа гэдэг баг чөдөд зурж харж байгаа ч тий. Аимшигтэй л юм гээл. Тэгээ бас тэр номон дээр нөгөө цонхны тухай анх цонх гэдэг юм шилэн цонх гэдэг хэрэглэн даарсан. Тэр мөр шил их хүнтэй байсан. Тэгээ шилнээс татвар авдаг байснаас болоод хүмүүс шил хийхгүй гэдэг одоо баг харанхуу цонхгүй байшин дээрдэг байсан. Сонь юм байна. Монголчуудын одоо өнөөдөр ингээл Улаанбаатар хотод ч юм уу тодорхой хэмжээр тулгамдж байгаа асуудлууд одоо яаж одоо том хотодод 150 жилийн өмнө ч юм уу тулгарч исэн тэд нар яа тавсан тэрхий сонирхолтой юм бас бид нар олж харж болох юм байна лээ. За баярлалаа ийм гоё номнууд орчуулж байгаа тий. За би миний бас нэг хэл захтнаад асуумаар байгаа зүйл бол одоо тэр анхны ном дээр ингээд Непкогийнхэн санал тавьсан Баабургай бол бас Монголын том соёнгээр үлдсэн хэдэн орчуулагч юм шүү дээ. Тэрнээс өмнө өөрөө хуваараа таньдаг байсан уу? Зүгээр энэ тэнд таарч исэн. Түүнээс яг тэгж танилцж нэг тэгж ажиллаж байгаагүй хамтарч ажиллаж байгаагүй. Хамтарч ажиллах санал авахд ер нь ямар хөө байсан вэ? Тэгэл өөрийн чинь зүгээс ямар хөө санагдсан. Тэгээ хамтарч ажилласан чи ямар вэ? Тэ санал авахд гоё л байсан л да тий. Тэгээд ийм мундаг компани, мундаг хүнтэй хамтарч ажиллаж болох юм байна гэдэг одоо ингээл бас нэг тодорхой хэмжээр ингээл сэтгэл бас хөдөлчлээсэн л да тий гоё байсан. Тэгээд түүнээс хойш нилээд ном дээр Баабургайтай хамтарч ажилласан. Тэгээд би гол төлөв би орчуулад Баабургай редакторлдаг. Би тэрээр хамтарч ажилласан ном дээр бол зарим ганц нэг ном дээр бол яг хамтарч орчуулсан юм Мерсерби орчуулга бол Баабургай өөрөө тусдаа хийдэг болохоор тэр ном дээр бол тэр нь бол тусдаа явуулдаг. Тийм баг. Баабургай сурсан зүйл бас нэлээд бий л дээ. Тэрнээс одоо 2012-3 онд ч юм уу орчуулж исэн орчуулга ч юм уу эргэн харах юм бол одоо яаж одоо ямар түүх хийсэн манаас харагддаг л та. Тэгэл одоо юу гэдэг тухайн үед яг орчуулагч нар ингээл бас нэг хөгжлийн шат байт юм шиг байгаа. Ингээл сүлд ингээл харж хахад тодорхой хэмжээр ингээл нэг яг хэл цаад хэлээ ингээд тодорхой хэмжээр ингээд мэдээд өөрийн болгоод ирчээн гэж эхлэх үедээ нэг тэгж бодож байгаа үедээ эхнийхээ шатандаа байдаг. Одоо мундаг болчихж байгаа ш. Тэр үедээ нэг орчуулагч нарын гаргадаг магадгүй нь Европ хэлний талынх юм англи хэлнийхний албаас байж магад. За цаад хэлэндээ ихт автах гэдэг. Тэгвэл Монгол англи хэлтэй хүн байлаа. Би Аз хэлийг нэг сайн мэдэхгүй байна л да. Азийн соёл, Европын соёлыг бодвол Монголоос арай өөр байх. Европ хэл бол одоо нэг өгүүлбэрийн бүтцийн хувьд хүртэл өөр. Тийм. Одоо юу гэдгийг нэр үг нь яваал, араас нь өвөл үг нь яваал, тэгэл өгүүлбэрт хүн нь яваал. Европ хэл бол Монгол хэл бол одоо юу гэдгийг нэр үг нь яваал, тэгэнгүүтээ өгүүлбэрт хүн нь яваал, хамгийн сүүлд нь өвөл үг нь яваад ч юм уу өөр бүтцтэй. Тэгэнгүүт орчуулга хийгээд анх сурж байгаа үедээ бол нэлээд жаахан гайгүй болж байгаа гэж өөргөө бодож байгаа үедээ хүмүүс цаад хэлэндээ илүү автж чаддаг. Тэнгүүтээ өгүүлбэрийн бүтц нь хүртэл одоо юу гэдгийг англи хэлээр юм уу Европ хэлнийхээ бүтц рүү ороод ирэх үедээ өөрийгөө би цаад хэлийг илүү ойлгож байна гэж бодоод байдаг. Тэгтэл энэ шатаа ингээд даваад цаад хэлэндээ ч автахгүй цаад хэлний тэр өвөрмөц онцлог монгол хэлэндээ ч ингээд буулгах чаддаг. Ийм болох үедээ яг нэг дараагийн шат нь ингээд гард юм шиг байгаа. Намайг яг тэгээд цаад хэлэндээ автчих үед тэгээд Баабургай намайг олж харсан л да. Тэгээд бас нэг тодорхой хэмжээнд зөвлөгөө өгч ирсэн. Тэгээд тэрнээс би мэдээ шууд нэг өдрийн дотор сурна гэж яхаа. Тэгээд сураал алдаагаа олж хараад засхан залруулаад ингээл явж байсан. Тэгээд хэдэн жилийн дараа эргээд харахад нэрээ тийм байжээ гэдээ бас бодогдсон юм байна л. Баабургай тиймэрхүү зүйлсээр санал манал хэлэхдээ яах вэ? Бичгээр өгөх үү? Ингээд чи нөхөр ингээд байна гэх үү? Аль аль нь л байсан. Аль аль нь. Мэйлэр ингээд бүтээр ингээд харилцаж байгаа үед за энийг ингэж анхаараарай тэрийгээ тэгж जैन тэр чин тийм байна шүү гэд хэлнэ. Заримдаа нэг уулзаад л ихэр тоглоом шоглоомоос Баабургай чи яадаг л та. Нэг магтаалын завсар нэг шүүмжил авчуулна гэдэг шиг бас ингээд хүнийг дандаа ингээд нэг
айхтар шүмжлэх тахгүй. Бас магтаад тахгүй. Магтан чиний эн чинь болж яаг нь. Гэтэ чи тэргээ сайжруулахаар тэр чинь тийм байсан шүү. Зарим дээр жаахан шолоо хэлнэ. Тэг. Өөрийгөө бол их муухай зантай хүн л гэдэг шүү дээ. Тийм илэрдэг юм уу мэдээгүй. За юу яа. Номод чи ер нь ямар төрлийн одоо яг төлөөлөл болгоод нэрлүүл аль төрлөөс юу гэдэг ном байдаг вэ? Бас одоо сонсож байгаа хүмүүс донд мэдэхгүй байж болно шүү дээ, тийм. Тийм учраас тэр хүмүүс танилцуулгууднаас ч гэдэг. Орчуулгын номууд оо. Орчуулгын номууд. Тэгээд би өөрөө чи яг бичсэн номнуудыг юу дараа нь тусад нь асуулах гэдэг л та. За орчуулгын номууд за хүмүүсийн сонирхож байгаа одоо магадгүй хавцыг нь харсан мөртлөө уншааг байгаа ч юм уу. Тэг уншсан ч минийх гэдэг нь анзаарах байгаа номууд гэж байгаа. Тэгээд саяны ярьсан нөгөө Bill Price-ны номууд байгаа. Шинжлэх ухааны төвч түүх, гэр ахуйн түүх. За мөн авгаа уран зураг гэдэг зураг гэдэг ном байгаа. ТК-г. Авгаа уран зураг, авгаа дизайн. За иймэрхүү тал. Нэг хоёр ном байгаа. Тэгээд түүхийн чиглэлийн гэх юм бол нэг Lincoln гэд ном байгаа. Benjamin Franklin байгаа. За хуулийн дэг гэд одоо хурлын дэг гэд ном байгаа. Робертийн хурлын дэг. Тэр болохоор нөгөө төрийн бус байгууллагуудад бас хэрэглэгддэг баг. Манайхан санаа авахд бол бас зүгээр юм байна лээ. За иймэрхүү номууд байна да. Өстрийн чиглэлээр юм бол Фрэнсис Фукуямагийн 2 том ном байгаа. 1-2 төрлийн сурвалж юу лээ? Острийн Острийн ялзралыг нь бас орчуулсан тий. Харин тий. Острийн ялзрал тэрний өмнөх чинь төрийн сурвалж баха. Тий, Острийн сурвалжлоо тий. За би Фридманы капитализм ба эрхчлөө лөө. Тим ном байгаа. Фридманы. Тэр бас яа. За эдийн засгийн ном байна шүү дээ тий. За сүүлд яг MBA-гийн чиглэлээ MBA-г 10 хоногт гээд ном орчуулсан. Тэгээ бизнесийн чиглэлээ одоохондоо хэвлэгдэж гараагүй байгаа. За. Бизнесийн чиглэлээ. Балбын бас бизнесмен Бинод гэдэг хүн байт юм байна лээ. Сайхан Капитрон банкны санхүүжилтээр байна л да. Орчуулагдсан. Тэр бизнесмений намтарчилсан зохиолс байгаа. За ингээд дөрж орчуулга хийсэн номнуудыг харахаар Олстер байна, түүх байна, шинжлэх ухаан байна. За уран зураг гэдэг чи одоо урлагийн чиглэлээр байна тийм. Уран зохиолын чиглэлээр их юм бол нэг Лазарын эмэгтэйчүүд гэдэг роман байгаа. Орсын зохиолч. За Монсодрт нэг богино хэмжээний нэг тууч гэх юм одоо туужаас нэг бэсрэг роман орчуулжсэн. Люмпны туучлууд. Тийм. За нөгөө олон цувралууд их. Тий. Одоо бас тий. Сапиенсыг бас хэсэгчлээ орчуулсан байна лээ. Тийм үү. Сапиенсыг бас орчуулжсэн. За. Тэгээд бас шашны редактор орчуул редактор хийжсэн. Монсодрын нөгөө ДК-гийн. Би тэр орчуулсан гэж бодод байсан. Редактор хийсэн. Тий. Орчуулсан байж магадгүй. За. Тэгэд энэ салбарын номнуудыг яагаад сонгож орчуулад идэв? Ер нь яг их олон салбар л юм байна л та. Өөрөө сонирхоод орчуулад идэв юм уу? Энэ хэвлэлийн компаниуд санал тавьдаг юм уу? Тэг аль нь л миний ас яг мэрэгчлэлтэй ч холбоотой. Тэгээ олон улсын харилцаа, нийгэм судлал талдаа бас сонирхолтой. Тэгээд нийгэм хэрчэн дан ганц нийгэм шос эдийн засаг, улс төр түүх юм орно. Тийм байгаа. Яг ховд чинь өөр чинь ховд одоо ингээд энэ орчуулга хийсэн номнуудаас хамгийн их өөр чинь одоо боловсруулсан гэдэг юм өөр чинь одоо мэдлэг өгсөн тий шинээр ертөнцийг харахад тусалсан ч гэдэг юм. Тийм ном нь аль гэж нэрлэх вэ? Нэрлэгээвэл одоо бүгдээр л байх гэж хэлэх байх л та. Гэхдээ ер нь яг нэг онцгой бол тэгээд яагаад тэр ном гэж. Их асуулт байна. Тийм. За.
Bill Price-ны ном бол ялтчгөө орчуулж хүсэж байгаа анх орчуулсан ном байгаа. За сүүлийн MBA-гийн ном бол бас их мартцсан байсан гэдэг юм уу, тэр мэдлгүүдийг манлын тийм бадж өгөөд бизнесийн орчныг одоо гэдэг шинээр харахад бас тусалсан. Тэр бас их гоё ном байна лээ. Фукуямагийн ном бас их өвөрмөц. Улс төрийн чиглэн тэр бид нар нөгөө нийгмийн хөгжил улс төр гэхээр одоо нэг тийм заагдсан юм шиг юм байгаад ддэг одоо нэг ийм байх хэвээр тийм байх хэвээр гэл нэг Оросын онлын бас нэг тийм тодорхой хэмжээний школ юм. Тийм нийгэм өөрөө юм нөгөө хувьслын дистралалтай явж байгаа юм шиг бид нэр тийм сэтгэлгээ тавьж байгаа нийгэм улс төрнгөд ч үүнд зөвхөн нам байх хэвээр одоо юу гэдэг институтууд байх хэвээр гэсэн ийм үтнэс нь харааддаг. Тэгтэл Фукуямагийн тэр номоодороо гаргаж ирсэн улс төрийн ялцралтын уг сурвалж нь юм бэ гэхээр тэрний гаргаж ирсэн бас нэг бүхэнд нэг юм бодолт нэг юм үлдээсэн зүйл нь юу гэхээр тэгж аль биесаар судлагддаггүй мөртлөө нэг аюун тийм нийгэм том нөлөө үзүүлдэг бас ялцруулахт нэг нөлөө үзүүлдэг зүйл нэг зүйл байт юм байна. Тэр нь бол одоо энгийнээр хэлбэл танил тал таталт бүр наривчлах юм бол одоо ураг садна гэр бүлээ гэсэн үзэл байт юм байна. Одоо юу гэдэг төрийн аль пэдэж нэ ингээл одоо өв залхамжлагтаад явна, үе залхамжлагдана. Даргын хөвгт дарга болно. Одоо юу гэдэг сайдын хөвгт сайд болно. Одоо ийм байдлаар орох юм бол тухайн улс ялцарч тийм аа гэдэг харуулж одоо юу гэдэг гэр бүлийн орчинг улс төрлөө оруулж ирсэн. Энэ гэр бүл буюу одоо энэ удам содөр жалга давны үзэл улс төрд ямар нөлөөтэй юм бэ? Яагаад одоо юу гэдэг одоо энэ грек одоо хүртэл ингээд дампуураад байгаа юм бэ? Үүний цаана одоо юу гэдэг хот хотоор ингээд талтсан одоо манайхаар л жалга давны юм үзлүүд байгаа байхгүй юу? Тэгээ Монголд ч одоо ингээд бас Европ за Монгол гэдэг яг хөө ингээд одоо ер нь улс төрийн систем нь ингээд дороотж байгаа юм газруудад ийм одоо нутгархах одоо цусан төрлөө гэсэн ийм үзэл улс төрд нь газар авах үед одоо ингээд тийм ялцрал явагддаг юм байна лээ гэдэг тэр онлайн төвчөнд гаргаж ирсэн. Тэгээд энэгээр надад бас их сайн өвөрмөц санагдчихсан. Сэтгэлүүлдээс. Би их сурвалжийг нь бол уншсан. Тэгээд ялангуяа надад бол би нөгөө Отманы одоо туркуудын тэр хэсэг бол яа ч надад нэг тийм их сонирхолтой байсан. Тэгээд Фукуямагаа нөгөө итгэлцэл гэдэг ном гомсронгой орчуулсан. Итгэлцэл номон дээр саяны хэлсэн санаанууд нь ер нь байх шиг санагдлаа. Би ялзарлыг нь худалдаад авцсан юм уншиж үзээгүй явна. Тэгээд үнэхээр нөгөө Аз хүн болохоор ч тэр юм уу. Би өөрөө бас нэг англи хэл нэг жоохон юу байгаа. Тэгээд нөгөө гадарлаа тэгээд англи хэл дээр юм уншдаг. Тэгсэн чинь ингээд уншаад байгаа хүмүүс манд галзуу өрний хүмүүс байдаг юм байлээ. Тэгээд одоо ингээд Фукуяма ингээд хүнтэй танилцсан чинь ингээд Япон хүн нэг бас нэг сэтгэл өвөрмч юм байна да. Бас юм их ондоогоор харж байгаа юм байна. Бид нар ч гэсэн ингэж харж сурах хэрэгтэй юм байна гэсэн тиймэрдүү бодол байсан. За юу ер нь Монгол хүмүүсийн ном хэрэг уншдаг юм. За мэрсэрл харддаг да. Нэг айхтар энэ нэг сайн уншиж амжихгүй байгаа. За. Тэгээ оюутан байх тийм үү хүүхэд байхад л уншиж байсан. Тэр цагийн яг хамгийн дуртай ном маань бол дунд ангид бол сүүлэн хөөгийн зохиол байсан л да. Сүүлэн хөө тэгээд нэг 10 хэрэд бас нэг жижиг нэг буудаагаар хийсэн нэг тийм орны тухай адлын явдалтай тийм тууж. Тэгээд тэр хоёрт их дуртай байсан. За орон зохиол юм. Орон зохиол ажиглалтай. Тэгээд би бас юу нэг энэ тархины хээ нэвтрүүлгийн маань алсын нэг биелчээсэ гэсэн зүйлс нь яг Монгол зохиогч Монгол хүмүүсийн шийдлэх ухаан мөнгөн ухааны номнуудтай хүмүүсийг танилцуулах юмсаа гэж бодод. Бид нар ч өөрсдөө яг нөгөө хүн чинь нутагтаа нэр хүндгүй байгаад идэх шиг өөрсдийнхөө хүмүүсийг их мэддэг юм билээ. Энэ нэг би нэг яг ингээ ном момтой нөхөрлж байгаа хүмүүсээс заавал нэг асууж үзье гэж асуугаад идэх асуулт маань юм ба. За өөрөө ч одоо бичсэн номнуудын тухайд ярилцвал яаж вэ? За бичсэн номуудынхаа номуудаа нэг нэрлэлвэл За олон улсын харилцаа гэдэг ном анх гаргаж ирсэн. Тэгээд энэ олон улсын харилцааны чиглэлээр мөсд магистрийн зэргийн хамгаалчаад тэгээд тэрний дараах нэг хэсэг
лекц уншдаг байсан. Донд 2 3 дугаар курсын оюутнуудад. Тэр үед лекцээсээ сэтгүүлж бэлдсэн нэг тийм ном байгаа. Тэгээд дараа нь нөө дипломын ажилтайгаа уялдуулаад Монгол улсын цөмийн зэвсэггүй статус гэдэг тийм ном гаргасан хэмжээний. За түүний дараа гэвэл тэгээд нэлээд хэдэн жил завсарлаж байгаад яг олон улсын харилцаа шинжилж гаргасны зэрэгцээ яг орон зохиолын чиглэлээр гэвэл Зэтланд зомби орноор айлсан тэмдэглээд орон зөгнөлт ном байгаа. За хүн хоёр амьдэрдэг гэд бас нэг тийм детектив эсрэг роман байгаа. За ийм байх шиг байна да. Тэг. Нэг компьютерын програмчлал. Тий. Java-гийн нэг ном гаргаж ирсэн. 5 онд байна одоо. Тэр бас мэрэгжлэрээ ханцлагаасаа тий. За юу тэгээ компьютерын програмчлал ном олон цаашдаа гаргая гэж олон сонирхол бол байгаад байгаа. Гэхдээ ажил их авдаг. Түүнээс гадна програмчлал одоо ер нь технологи бол аюу хурдан хөгжиж байна л да. 2 жил 3 жил болоход одоо нэг өмнөх номондоо оруулсан технологи нь өөрчлөгдсөн. Одоо юу гэдэг програмчлал хийлний шинэ хувилбар гараад ирсэн. Өмнөх тэр нэг хувилбар арга техникүүд нь тодорхой хэмжээгээр бас хоцрогдсон байдаг. Тийм болохоор энд бол бас арай өөр арга барилаар л үзэх ёстой юм шиг л. Харин тийм бах шинжлэх ухааны болиалч хүн гэдэг хурцтай яваад хамгийн сүүлийнх нь гэдгийг нь л олж үзэх ёстой юм шиг байна. Би нэг асуулт бодож ирсэн чи яач та. Алдслаа. За юу ч гэсэн юу вэ? Өөрөө ч бицэн 2 уран зохиолын номны дахад жоохон танилцуулаад өгч. За хүмүүс бас сонирхож магадгүй баг. За Зэтлэндийн тухай. За Зэтлэндийн тухай бичлээ яриа. Их сониг зомби армор. За би нэлээд одоо нэг 3 4 жил ном орчуулснаа дараа яадаг чинь нэг өөрөө нэг ном бичиж болохоор юм шиг ингээд. За санагдсан тэгээд 2 зорилт төвшүүлсэн л дээ өөртөө. За эхнийх нь болохоор яг нэг бүрэн хэмжээний нэг ингээ роман бичиж үзье. Тэнгүүтээ нийтээс хараад үгийн тооноос нь болоод тэгдэг 100,000 үг би бичиж чадах нүггүй юу. Ингээд үтсий гэж бодсон. Тэгээд бичсэн. Нэг 104,000 орчим үгтэй. Яг тооны оноос тэр үед бол жоохон хөөцөлдсөн. Тэгээд сүүлд харах нь бас нэлээд тийм ус ихтэл ном болцсон байсан гэж жоохон редакторлмаар санагдаж байгаа. За агуулгын тухайд бол ер нь би ийм апокалиптик талын одоо нэг иймэрхүү зохиолуудад их юу гэдэг дуртай юм шиг байгаа юм. Иймэрхүү зохиол, кино ч гэх юм уу. Нэг талаар одоо Холливуудаас гаргаж байгаа сүүлийн алдартай зохиол, кинонууд тэгэхэд л одоо энэ сэдвийг тойрч барьж авдаг л да. Яг тэгэхээр их сонирхолтой сэдв нэг зохиолч ч юм уу нэг уран сэтгэмжийг ингээд чөлөөтэй ямар нэг хууль дүрмэнд баригдалгүй ингээд чөлөөтэй ингээд явах тийм боломж олгодог нэг тийм шинэ юм ертөнцийг өөрөөрөө ингээд төсөөлж ингээд дүрсэлж гаргаж ирэх. Одоо яг одоо ингээд гадаах нийгмийн тухай бичих юм бол бид нар одоо нийгэм маань ямар байна, тэнд ямар хууль дүрм байна, хүмүүс хоорондын харилцаа ямар байна гэд энэ тодорхой хэмжээр ингээд зохиолч ингээд баригдах болдог. Тэгтэл тийм апокалиптик юм одоо энэ тодорхой хэмжээний сүрлийн дараа ч тийм үү тиймэрхүү онцгой нөхцөл байдлын тухай бичих үед тэр энгийн тэр дүрм журмууд хэрэгсэхээ болоод зохиолч юм болоод юу гэдэг өөрөө бүх зүйлийг дүрмийг нь одоо өөрөө зохион. Тэгэхээр энэ бол нэг талаасаа эрхчлөө болгож байгаа. Тийм болохоор энэ сэдв надад таалагдсан. Тэгээд энэ чиглэлийн номуудаас нэг Монголд нэг байгаагүй. Байх л та. Цөөхөн байх. Тийм цөөхөд байд. Би тийм цөөхөн байх. Орон зөгнөлт гэж хэлдэг. Орон зөгнөлт бол яг зомбитэй гэдэг ингэрээс цөөхөн байж магад. Тэгээд зохиолын маань одоо ерөнхий агуулга нь юм бэ гэхээр одоо энэ бол яг зөгнөлт зохиол ирээдүйд болж байгаа. Яг он бол мэдээж тодорхойгүй. Тэгээд магадгүй 20-30 жилийн дараа ч юм уу Африкт ингээд инхийг сахиулагчаар ингээд ажилласан ингээд юм офицер залуу тэнд ажиллаад ингээд тэнд байлдаж байгаа л хурж ирж байгаа Монголд. Тэгэл хурж ирэнгүүт нөгөө нэгсэндээ юу гэдэг соёлын шок юм да тиймд орж байгаа байхгүй. Тэнд ингээл амар тийм ядуу зүтүү арт түмнийг донд ингээл очиод байлдаал хэний төлөө чинь байлдаал зарим найз нөхд ингээл алагтаал. Тэгэл буцаал энд хүрээд ирсэн чинь нийгэм хив ямар ч асуудал байхгүй ганц гол одоо юу гэдэг бэрхшээлнгөт нь
машин төгжрөл ч юм уу улс төр ч юм иймэрхүү. Тэгэл үүнээс л бол нэг жаахан тийм одоо PTSD гэдэг одоо нэг Америкийн харимд бол ингээд ярьдаг. Одоо дайн тулаантай газар явж байгаад ингээд инх цагт ингээд хурж ирэх ингээд инх цагт тасгаа болчихдаг. Им сэтгцийн одоо юу гэдэг нэг тийм эмгэг гэх нь ашиг гэдэг нэг иймэрхүү үзэгдэл сэтгцийн эмгэг гэж магадгүй л дээ. Ийм зүйлд ингээд хүмүүс орд юм шиг байгаа. Тэгээд энэ талаар хийсэн аюул алдартай кино бол нөө Римбо л доо. Римбо ч нөө Африк нөө Америк Вьетнамд аюул байлдаж байгаа л Америкт ингээд буцаал хүрээд ирсэн чинь Америкийн орчиндөө дасдгаа. Римбо гэж одоо их багтаал үзчихэж тий одоо үйл явдлыг санахгүй. Ямарсаас нэг шүдэнцний модоос ахал буудаал яваад тий. Тэрийг л санаж байна. Тэгэл тэгжсэн чинь нөгөө биологийн тийм гоцаалдар төвчин гараал тэгдэл тэрний яг нөгөө зомби гэж хүмүүс ингээд ярьж байгаа чинь нөгөө талаар бол зүгээр биологийн өвчин байж болох л тоо. Яг шинжлэх ухааны үүднээс нэх юм бол биологийн магадгүй биологийн зэвсэгтэй ч холбоотой үүсгэж болтшгүй тийм зүйл. Тэгээд тийм халдвар тэгдэл тэгэл тэр орчин тэр хүн тэгээд яаж учраа олж байгаа өмнө тэгээд зэрэгт эзэмсэн тэр ур чадвар нь яаж одоо юу гэдэг тэр тэнд амьд үлдэхтэн туслах байна. Тэгэл тэр дондноос нэг жижиг хайр сэтгэл юмнуудаас ёо. Тэр нэг иймэрхүү агуулгатай. За. Юу вэ? Нөгөө Sapiens гэж номыг бичсэн нөхрөө. Homo sapiens гэдэг дараагийнх ном байдаг бах тий. Тэр нэг санаад орчлоо. Сая юуны тухай ярьжсэн чи. Тэрэн дээр бас нэг ирээдүйн тухай сонин төсөөллүүдийг ярьж байлаа. За нөгөө ном нь. За нөгөөх нь хүн хоёр л амьдэрдэг гэдэг бисрэг роман. За үйл явдал нь хөвсгөл дөрнө. Тэгээд гимт хэргийн детектив шинжтэй. Хайр сэтгэлээс болоод яаж яах хүмүүс буруу тишээ одоо алдаа гаргаж магадгүй тэрг үлдэж болох. Тэгээд хүмүүс нэг сэтгэл зүйн одоо юу гэдэг тэр цаад имийг гаргаж ирэх гэж оролцсон л доо. Тэгээд биеинд хайртай мөртлөө биеинд итгэхэ болчвол яах вэ гэсэн бас их сонирхолтой. Тэгээд зохиол байгаа. Тэгээд өмнөх зохиолоос ялгаатай нэг юм бол өмнөх дээр бол би яхаа нэлээд тийм дэлгэрэнгүй бичих гэж утсан. Энэ дэр бол одоо юу гэдэг dark noir гэдэг нэг орон зохиолын бас нэг жанр байдаг. Тэгээд тэр жанрыг баримтлаад товчхон илүү ингээд бадж үйл явдлыг нь одоо илүү тийм одоо киногоор бол одоо юу гэдэг бригадер хуч гэх юм уу тиймэрхүү эрчимтэй илүү өрнөлттэй бичвэл яаж болох нь тэгээд туршиж утсан баг. Тийм туршилт баг. Дарны Батбаяр нөгөө нэг зохиолч нь үйл явдал нэг холбогдохгүй зүгээр хүн уншиж байгаа хүн өөрөө ингэж холбож бодохоор хөөж бодохоор нэг тийм байд. Тийм болов гэж бодогдлаа. Моментаг бүтээх нь лөө. Яас юм сандгүй юм байч. За одоо ер нь хүмүүс одоо оюутан залуучууд ч юм уу те юм орчуулъя гэж байгаа хүмүүст хандвал зөвлөгөө өгөөч гэвэл ер нь юу зөвлөх? За орчуулъя гэж бодож байгаа орчуулж эхлэх гэж байгаа хүмүүст зөвлөхөд за эхний ээлжинд орчуулах гэж яарах хэрэггүй гэдэг зүйлээ даа. Яагаад гэхээр цаад зохиолол яг зохиолооч гэдэг юм номооч гэдэг юм яг өөрийн болгоол авчих. Тэгэл буулгах гэж яарах хэрэггүй. Тэгээд цаад хэлээ сайн эзэмших хэрэгтэй. Тэгээд монгол хэлээ бид нар тоодгүй. Угаасаа бид нар монгол юм чи монгол хэлээ мэднэ гэж боддог. Тэгтэл яг ингээл бичээл ирэхээр бас сурах юм монгол хэлэндээ ч сурах юм их юм байна гэдэг болсон ингээл ойлгодог л та тийм болохоор монгол хэлээ сайн сураач. Харин тийм монгол хэлээ сайн сураач. Цаад хэлээ сайн ойлгох тэгээд буулгах гэж яарах хэрэггүй. За яг буулгалаа гэхэд том зохиол барьж байгаа хэрэггүй. Одоо эхний ээлж нэг жижиг юм нэг өгүүлдэг ч юм уу. Орчуулаад тэгэл тэрнийхээ дараагийнх нь орчуулах гэхийн оронд нэг 2 сар ч юм уу 3 сар ч юм өнгөрснөхийн дараа тэр өгүүлгээ дахиад нэг хэрэгж хараач. Тэр үед бас арай өөр харагдах байна.
Ер нь юм нэг жоохон дуусны дараа нэг амар чадсан шиг өөрийнхөө алдаг хардаггүй те. Тэгээ нэг жоохон цаг угаацсан өнгөрчтэй дараа эргээ харахлаа. Арай нэг өмнө бодит дүгнээд ах шиг те. Тэгээд үгсийн сан дээр бас их анхаарах хэрэгтэй л дээ. Бид нар ингээл монгол хэлээ мэднэ гэж бодоод тэгэл яг тэгсэн өдөр тутмын одоо сонинууд ч гэдэм үү сайт мэдээлэл юмнууд ойролцоогоор 5,000 үгэнд багтаад байна гэдэг. Судалгаас би сонсчихсан тэр баг үнний өвтэй байж магадгүй. 10,000 тийм. Тэгэхээр 5-10 хүржээвэл их юм баг баг. Тэрнээс цөөхөн байж магадгүй. Тэгтэл цаана дор хаяж 50-аас 100,000 үг биш шүү дээ. Тэрийг бид нар амьдралдаа хэрэглэхгүй байна. Тэгэхээр ялангуяа орчуулга хийж байгаа юм бол энэ 5-аас эхний ээлжинд бол ядсан 5-аас 10,000-аас жаах ингээд хайлах гээл бас үзэх хэрэгтэй. Тэхийн тулд юу яах ёстой бол үгийн сангаа нэмхийн тулд юу яах ёстой бол за судалгаа юм дээ гэдэг. Одоо нэг яаж судалгаа хийх вэ? Үг одоо шүүртнэ гэд тэгдэг шүү дээ. Тэгэл одоо нэг үгсийн одоо нэг далаад нэг тороо хаяал үг шүүрдэж гаргаж яана гэдэг шиг тэгэл үг хайна л та. Тэгэл ялангуяа яруу найрагчд маань бол энэ дэр нэлээд тийм ажил тэм шиг надад санагдсан. Тэгэл тэд нар бол яаж нэг энгийн бид нар энгийн үгээр хэлсэн юмыг яавал илүү тийм уянгалаг сонсголонтой магадгүй эсвэл илүү гүн төрслөлтэй тийм болох вэ гэдэг энэ дэр их ажилтдаг. Тэгээд тийм л эрэл хайгуулах хэрэгтэй. Тэгээд үг саана гэдэг үлээ тэгэл үгсийг байгаа газраас нь л олж хайна да. Юу бас өөрөө чинь бичсэн ном дундаас нэг ном өөрөө гीчих шиг боллоо. Нэг хүний намтар бичсэн. Намтар гэдэг юм юу? Гитлерийн тухай. Зөв. Самсаргүй мартсан баг тий. Тэр нь яагаад тэрийг сонирхсан юм? Энэ 7 тэрбум хүн дундаас илүү гоё хүн олдож болоогүй. Тэгээс Адольф Гитлер гэдэг бас ном биччихсэн л да. Бичсэн. Уул нь цуврал болгоё гэж бодож байгаа. Тэгээд эхнийхийг нь бичсэн. Шалтгаан гэвэл одоо дэлхийн түүхийг сонирхоод үзэхэр ч юм уу эсвэл одоо сүүлийн улс төрийн өрнөл хөгжил ингээ харахаар Гитлер бас маш их тийм сонирхолтой хүн байна л да. Тэгээ ялангуяа Трамп Америкт ингээд ерөнхийлөгчөөр сонгогдсны дараа ч юм уу Трампыг Гитлер шиг болж байна, Гитлер шиг байна тэр гэсэн тийм шүмжлүүд бас гардаг. Трампчээр тэнгүүд Трамп ямар үднэсээ Гитлер шиг байгаа юм. Одоо Гитлерийн тэр цаг үеийн юу н одоо үедээ одоо ингээд бидний одоогийн амьдарч байгаа цаг үедээ төстэй байна. Тэр үеэс биднэрт авах зүйл байна уу, эргэж харж сонирх зүйл юу байна вэ гэдэг иймэрхүү бодол надад төрж исэн л та. Тэгээд ингээд судлахад бол бас их сонирхолтой зүйл бас ажиглагдсан. Түүхийг ялагч нар бичдэг гэдэг ингээд нэг Чөрчил хэлж байсан. Энэ бас зэм үг байгаа юм л та. Юу гэхээр нөгөө Жорж Орвел 1984 гэдэг нөгөө зохиолч гардаг. Тэнд ингээд тэр төр нь алгуур ингээд нөгөө түүхээ өөрчилж бичдэг. Ревизионизм хийдэг. Одоо тэрэн дээр бол арай ингээд хэтрүүлээд мэдээж гаргаж байгаа юм л та. Одоо юу гэдэг бид нар дараагийн сараас бүх хэвлэлээс одоо ийм үгийг хасч хайна. Одоо энэ хүний одоо бүх зураг гарсан зураг сэтгүүл бүх юмыг хас энэ хүний бүх зураг ном сэтгүүлээс хас гэт одоо ингээд энэ бол арай хуран зохиол хэтрүүлэг аа. Гэтэ бодит байдал дээр бол үнэтэй төстэй зүйлс бол нэлээ гарч исэн. Тэгэл альва тэгээд олон улсын харилцааны одоо түүхэнд ингээд ялагч болсон улс гүрэнч гэдэг юм уу тийм газрууд өөрсдөө ингээд үзэл бодлоо тулгадаг. Түүхийг өөрсдийнхөө бичдэг. Одоо өөрсдийн гаргаж исэн алдааг юу гэдгийг цайруулж дайсныхаа алдааг юу гэдэг ингээд томруулж энэ кейсээр аргагүй байсан юм аа ч гэдэг юм тийм. Одоо Sapiens дээр ч нөгөө эзэнт хүрний бодлого байлаа дээ. Нэг тийм нэг бүлэг байлээ. Тэрэн дээр мэдлээ наадах ч бас гарсан шиг санагдаад. Тэгээд энэ үднээс ингээ харахаар Гитлер бол бас сонирхолтой хүн байгаа. Хийжсэн бүх зүйл мэдээж бид өвтөхгүй маш тийм олон хүний ингээл амьд хүрсэн тэр нь бол буруу. Гэхдээ бүх зүйл тэр хүний буруу байсан нөхөр бас үгүй байгаа даа.
Ямар зүйл тэр одоо юу гэдэг авах зүйл юу байна вэ? Авах зүгээр сонирхох зүйл юу байна вэ гэхээр 29 он гэхэд нөө дэлхийн эдийн засгийн аюул том хямрал болсон. 29 он 30 он. Тэгэл нөө Америкт нөө Wall Street-ийн хямрал гараад их хямрал гараад тэгэл Германч Америкээс их хэмжээний мөнгө зээлддэг байсан. Тэгтэл Америк юун гадаадд ингээ мөнгө зээлдүүлэх дотоодын ингээ эдийн засгийн хямралаа яах вэ гэдэг тэр тулаад гадаадын бүх ингээ зээлийн баг ингээ зогсооцсон. Тэгтэл Герман 1-р дайнд ялагдсан дараа асар их өр Англи, Францын өмнө хүлээсэн. Түүнийг төлөх ёстой бол байгаад идэг. Тэгтэл зээл аваад юм хийгээд тэрүүгээр ингээ өрөө төлж исэн зээл нь зогсцсон. Тэгээд маш богинохнод маш их тэгэл валютын одоо инфляц явагдаад хүмүүс нэг тал авахын тулд төрдөг тэрэг дүүр ингээд мөнгө авчиж бол тал авдаг. Тэгэл тийм нөхцөл байдалд ингээд очсон. Яг нийгэм ийм болж исэн ийм цаг үеэс 1936 он гэхэд одоо энэ 6-7 жилийн дотор л Герман Европын одоо хамгийн тийм хүчрэг гүрэн болж чадсан. Тэгэл энэний цаана одоо Гитлер өдөртөн зохион байгуулах ур чадвар авиас эдийн засгаа яаж тэгж хөлдөрн зогсоо гэсэн. Иймэрхүү бас төрийн зүтгэлтний бас тийм чадварлаг нөхдлүүд бас байгаа юм л та. Нөгөө талаар холбоотой улсууд бас өөрсдөө хинхэн цагаан тагтаа байсан юм шиг юм бас ярьж болохгүй. Ерөөс шүмжлэлтийн ханд гэвэл түүхэнд бид нар одоо юу гэдэг тухайн цаг үеийн нөхцөл байдлаас нь бид нар хандах хэрэгтэй. Магадгүй 40-од оны үеийн хүмүүсийн нөхцөл байдал сэтгэлгээ шаардлага нь өөр байсан байж болно. 1800-ад оны үед үнэхээр тэгхээс өөр аргагүй байсан байж болно. Түүнийг одоо юу гэдэг 100 жилийн дараах өнцгөөс та нар ингэх хэрэгтэй байсан гэж бас бид нар тэгж бас болохгүй л дээ. За тэгээд тэр үеийн бол Англи бол өөрөө бас колони улс байсан. Герман бол баг колониго эзлэгдсэн. Англи бол одоо энтгийг колончлогч улс тийм. Энтгийг эзэлсэн Азад маш их колонтой Гонконгийг бас гартаа оруулсан. Одоо нэг хар тамхины дайны дараа одоо ийм колончлогч улс хэлсэн. Франц ч одоо Вьетнамыг эзэлсэн байсан. Тэгээ Вьетнамаас цэргээ гаргахгүй гэсний улмаас ингээд Вьетнамын дайнд игдсэн. Америк хүртэл одоо юу гэдэг яад Вьетнамын эсрэг дайтваа гэдэг бол бас их маргаантай асуудал л та. Тэгэхээр түүхийг бид нар харт цагаан гэдэг үднээс бас хитрхи ингэж харж сөрөг тал байдаг, манай тал байдаг, дайсны талынх байдаг гэж харж байна. Альных нь бичсэн түүх вэ гэдэг дээр бас бид нар боломжтой хандах хэрэгтэй. Одоо би өөрөөр хэлэх гэдэг л дээ. Яг түүх хэрэг Гитлер ялаад Германы харин дэлхийн 2 дугаар дайнд ялцсан бол түүхээ сондоогоор бичигдэх байсан байхаа гэж бодоод байна тий. Юу дараагийн юу үргэлжлүүлэх үү? Ер нь үргэлжлүүл хэрэгтэй байх гэж бодож байгаа. Тийм үү. Би саяны яриад автаад дараагийнхаа асуултыг бодчихлаа. Уг нь бодож байсан. Юу бодчихлаа. Тэгээд ерөнхийдөө ингээд түүхээс ч юм уу ингээд харж яхад нөө чиний бас ингээд түрүү ингээд хэлж байсан. Одоо Монгол философч гэдэг юм уу, Монгол сэтгэгч гэдэг юм уу. Бид нар бас өөрсдийн гэсэн одоо ийм зүйлсийг гаргаж ирэх хэрэгтэй юм байна гэдэг надаас ингээд бодогдож байгаа. Бид нар философи гэхэл одоо ингээд дандаа ингээд Европыг судлаад Сократ, Аристотель одоо юу гэдэг донд зууны үеч гэдэг юм ингээд яг хөө тэднийг судлах нь зүйтэй. Гэхдээ бас хит тэдэнд автаж болохгүй. Одоо евроцентр үзэлтэй гэдэг юм уу? Тийм үзэлтэй философт бид нар автаж болохгүй. Одоо бид нар өөрсдөө гэсэн философийн түүхтэйсэн одоо ч гэсэн бидний замнах замнал бол Европоос юу гэдэг арай өөр мэдээж байх бах. Тийм болохоор бид нар Монгол сэтгэлгээ гэж юу юм бэ? Монгол философи гэж юу байх юм? Орчин үеийн одоо юу гэдэг ирээдүгээ харсан Монгол сэтгэлгээ юу байхыг гэдэг бид нар ингээд олж тодорхойлох хэрэгтэй байх гэж бодод байна. Ирээдүйд Монгол хүн гэж ямар хүн байх гэдэг тийм. Дор хаяал улс төр гэдэг чинь улс төрийн бүх онол одоо бид нар гадаадаас хуулаад хэрэгжилж байна. Тэгтэл одоо сүүлийн 30 жил улс төрийн том намуудад одоо хүртэл магадгүй өөр нэгэн философи байна уугүй юу гэсэн асуудлаас тавигдтал баг. Тийм. Надад ч бол өстой 100% санал нэгтэй. Тэгээд дээрэс нь бид нар би нэг хүлэн зөвшөөрдөг, би нэг уншдаггүй байгаад. Тийм. Одоо яг хүн маш олон хүмүүс ингээл цээжэд дэлдэл Монгол бүх юм байгаа юм шиг л яриад байна. Миний бодлоор бол байхгүй л баг шиг байна. Альшил байгааг нь үнэхээр мэдэхгүй ч магадгүй.
ялангуяа философи нийгмийн сэтгэлгээ бусдыг соён гэгэрүүлэх тал дээр цөөн хэдэн хүний л юм байх шиг байна. Тэгээ тэрийг бид нар бас нэг дэлгэдэг, хуваалцдаг, нийтээрээ ярилцдаг. Тэгээ тэр одоо бидний нийгмийг харж байгаа сэтгэлгээ нийгмийг ингэж юу гэдэг юм бэ? Сэтгэлийн категори гэж байдаг шүү дээ. Тэ юм байдаг гэдэг ингээд бүгдийг ингээ хайрцаглаад авчих. Тэр чинь яг л өрнийн философийн сэтгэлгээгээр юм болгоныг тэгж хардаг. Дор хаяал одоо энэ ташрамт дэлгэхэд нөгөө олон улсын харилцаан дээр үндэстэн улс одоо 1630 онд байгуулагдсан. Бий болсон 17 дугаар зондлоо үндэстэн улс гэж бий болсон гэл одоо евроцентрист үзэлтэй олон улсын харилцааны судлаач нар бичээд байгаа байхгүй юу? Одоо энэ баг хүлээн зөвшөөрөгдсөн. Өөрөөр хэлбэл арт түмэн дээр үндэслсэн улс бол тэр үед бий болсон юм шиг ярьж байгаа. Тэгтэл миний бодлоор бас арайч тийм бишээ. Монголчуудын хувьд бол 1200-300 биш юм хэд 1300-400 он гэхлээ өөрийн гэсэн бид нар нэг үндэстэн байсан гэж бол би бодож байгаа. Нэг үндэстэн, нэг улс. Тэгэхээр 1617 дугаар зууныг үндэстэн улс бий болсон тэр түүхэн заа гэж үзэх юм бол бас өрөөсгөл юм болов. Европчдын хит өөрсдөө ингээд өөрсдөө үзэх тулгцсан хандлага юм болов гэж надад бодогдод байгаа. Тэгээд үүнээс бас ямар бодол төрдөг гэхээр магадгүй энэ сэдвэр жаахан хазаадсан байж магад. Тэгээд юу вэ гэхээр европчуудад үндэстэн гэдэг үзэл юм байдгүй болов гэсэн бодол надад төрөд байгаа. Тэгээд түүхийн үзэхээр тэд нарт үндэстэн гэхээс илүү магадгүй хот улсаад агаад хөгжсөн. Тэгээд тэр үзэл нь ингээд нэлээд явцсан байсан болохоор магадгүй 17 дугаар зуун тэдний хувьд их том чухал онол үзэл цаг үе байсан байх. Магадгүй үндэстэн гэдэг зүйл нь тийм хүчтэй байгаагүй учраас одоо Европ ингээд нэг том одоо Европын холбоо байгуулагдаад ингээл бүх хил хязгаараа нэгэл тэр битгэл одоо гаднаас Африкэн ч юм ингээл дүргэсдэг чөлөөтэй хүлээж аваад ямар ч квот тавихгүйгээр одоо ингэж байгаа нь хүртэл магадгүй өөрсдөө сэтгэлгээтэй холбоотой юм болоо гэсэн юм надад бас ингэ бодогдод. Тий. За. Үнэхээр би асуулт амарч би нэг 2 асуулт тавиад тэгээд жаргаад хэлчихсэн. За баярлалаа тэгээд цаг гаргасан тий. Тэгээд үнэхээр ярилцахад бол халуун гоё сэдвүүд маш олон байгаа. Тэгээд өөрөө ч бас энэ бүгдэд одоо хувь нэмрээ оруулж ядагт би бол нэг л төлөөлөл байх гэж бодож байна. Олон хүмүүс талархаж байгаа хаа. Одоо энэ ялангуяа орчуулж гаргаж ирсэн номнууд чинь баярлалаа. Бас өөрийн гэсэн юмнуудыг олон мөлөх гараасаа хийгдээсэй гэж хүсэж байна. Өөрөөс чинь гаргаж байгаа номнууд тий. Өөр юм бичиж байгаа. Тэгээд энэ хүртэл ярилцаад өнөөдрийн тархины нэвтрүүлгээ жаргая. Танд сүүлжийн үгийг өгье. За баярлалаа. Дахин баярлалаа гэжлээ. Тэгээд за ингээд номнод орчуулж байгаа бас нэг шалтгаан маань одоо ер нь техник, технологи, мэдлэг одоо юу гэдэг бид нар хүн төрөлхтний нэг хэсэг. Тэгтэл хүн төрөлхтөн гэдэг маань одоо 7 тэрбум хүн байна. Бид нар тэднээс сурах зүйл бас асар их байгаа. Бид нар тэгэхээр сурахын тулд бид нар тэдний юу уншиж байгаа, юу мэдж байгааг мэдж цаг үетэйгээ бас хүл нийлүүлэх хэрэгтэй. Тэгээд энэ үднээс бас орчуулбал маш чухал зүйл юм аа. Монголчуудын сэтгэлгээнд бас ойрын лав хэдэн 10 жилдээ бас 5% нэмэр оруулах хэрэгтэй. Бас нэг тийм салбар байх гэж би боддог. Тэгээд энэ үднээс ингэж ажилт юм аа. Хэлээ. Тэгээд за нэвтрүүлэгтээ орж оролцсонд баярлалаа. Гоё нэвтрүүлэг байна. Баярлалаа. Ирсэн баярлалаа. Танд ирүүлэг сайн сайхныг хүсье. Олон их өр бүтээлийг хүсье. За баярлалаа. Баасан гараг бүрийн 18 цагаас Невка Базо хоёрын түүх, шинжлэх ухаан болон философийн талаарх тархины хэ ярьцлагын нэвтрүүлгийг хүлээн авч сонсоорой. Тархины хэ таны оюуны хэрэгцээнд зориулав.